болгох зүр өөрийгөө илэрхийлэх одоо олон зүйлүүд байдаг шүү дээ. Тэгээд яг би энэ кино урлагаар ч юм уу төрсний урлагаар өөрийгөө илэрхийлэх илүү их. Эсвэл өөрийгөө ойлгуулж чадах юм шиг санагддаг учраас ерөнхийдөө кинонд хийх гэж одоо оролцдог, хийх гэж үздэг. Гэтэл эс кино наадмыг бол залуучуудыг одоо залуу үеийг гаргаж ирэх яг одоо кино сонирхолтой цааштай ерөнхийдөө киногоор явах хүсэл ирмэлтэй залуу уран бүтээлчдийг гаргаж ирэх тэр талаас нь айгүй хүнэлдэг. Жишээлбэл одоо жил ирэх тусам бүтээлүүдээ өмнөх жилээсээ сайжруулж хийхээр анхаарч ажилтдаг.